Улсын хурлын эрхэм гүшүүдээ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас коронавирус талбар COVID-19 сар дахлаас дахлын 2 дахь давлгаа эхлэж хурдтай дарахж байгааг анхааруулж байгаатай холбогдлон Монгол Улсын засгийн газар халдвар дарахлтыг дотооддоо алдахгүй байх, нийгмийн эдийн засгийг доктортой байдлыг хадгалах, гамшигаас хамгаалах бэлэн байдлыг бэхжүүлэхэд онцгой анхаарч байна. 2020 оны 10 дуусар 15-ны өдрийн байдлаар энэ сар дахлт дэлхийн 216 улсын улс орны 38,847,000 хүн талдварлаж, 198,000 хүн насварж, 29,183,000 хүн эдгэрээд байна. Халдвар шаашаа тархах төлөвтэй ирээдүйд голомтой талдвар дэгцээр багварна гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мэдээлж байна. Манай эрүүл мэндийн яамнаас Монгол улсын улс дахь COVID-19 халдварын эрсдлийн 12 дахь үнэлгээг хийхэд өндөр эрсдэлтэй гэсэн үнэлгээ гарсан байна. Манай улсын үед улсын хувьд 2020 оны 10 дуусар 15-ны өдрийн байдлаар бусад улс орноос зөвлөгдөн орж ирсэн 320 тохиолдолд бүртгэгдсэнээс 311 хүн эмчлэгдэн эдгэж одоогоор 9 хүн эмчилж байна. Монгол улсын засгийн газраас халдварын болцоочгүй эрсдлээс үүссэн сэргийлэх бэлэн байдлыг хангах асуудлыг засгийн газрын хуралдаанаар 15 удаа, улсын онцгой комиссийн хуралдаанаар 28 удаа, улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар 1 удаа, улсын хурлын аюулгүй байдал гадаад дуудлага нийгмийн бодлогын банк өрөөний хамтарсан хуралдаанаар 1 удаа, үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хуралдаанаар 3 удаа тус тус хэлсэн холбогдох шийдвэрүүдийг гаргаж хэрэгжилтийг зохион байгуулан ажиллаж байна. Монгол улсын засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрт дэлхийн нэтиг хамарсан цар тахлаас үүдэлтэй нийгмийн эдийн засгийн хүндрэлийг богино хугацаанд даван туулах онцгой бодлогыг хэрэгжүүлэхээр заасан. Энэ хүрээнд Монгол улсын шалгар сайдын санаачлагаар нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөртэй хамтран COVID-19 халдвараас үүдэлтэй нийгмийн эдийн засгийн хүндрэлийг даван туулах стратеги төлөвлөгөө боловсруулах үүрэг бүхий олон улсын дотоодын зөвлөхүүдээс бүрдсэн ажлын хэсэг байгуулан ажиллаж байна. Тус ажлын хэсгээс нийгмийн эдийн засгийн салбарыг сэргийлэх чиглэлээр тодорхой санал боловсруулан засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт тусан хэрэгжүүлж байна. Түүнчлэн манай улсад үйл ажиллагаа явуулж байгаа гадаадын болон олон улсын байгууллага бусад донор байгууллагуудын үйл ажиллагааг COVID-19-ийн дархлаатаас урьдчилан сэргийлэх чиглэлээр Монгол Улсын засгийн газраас баримтлж бодлоготой үйлдвэрлэх зорилгоор Монгол Улсын шалтгаан сайд дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Монгол Улс дахь сорин төлөөлөгчтэй хамтран удирдах хүмүүнлэгийн тусламжийн багийг байгуулан ажиллаж эхлээд байна. Ингэснээр олон улсын тусламж, хандивын үйл ажиллагааг нэгдсэн удирдлагаар хангаж, манай улсын тусгай халдвараас хамгаалах хэрэгцээ шаардлагад нийцүүлэн олон улсын түнш байгууллагуудын нөөц уламжийг нийгмил төлөвлөлттэйгээр дайчлан хуваарлах, хамтын ажиллагааны үйлдлийг сайжруулах боломж үүрдэх юм а. Улсын хурлын эрхэм гүшүүдээ, коронавирус талбарын цар тахлын улмаас хилэр жорчих хөдөлгөөнийг хязгаарласан тоологд болон Монгол Улсын засгийн газар тусгай үргийн нислэгийг чиглэл давтамжийг догтмол нэмэгдүүлж, гадаадад гацсан хэрэгдээ татан авах ажиллагааг тасралтгүй зохион байгуулж байна. 2020 оны 10 дугаар сарын 15-ны өдрийн байдлаар дэлхийн 81 улсаас 91 удаагийн захиалгад нислэгээр 18,021 хүн, Оросын албаны улс бүгдэн Катард улсын хилийн боомтор газраар 6,545 хүн, нийт 24,556 иргэнийг амжилттай татан аваад байна. Захиалгад нислэг тамрагдах хүсэлтэд иргэдийн жагсаалтыг олон нийтэд нээлттэй болгох, иргэдийн өргөдлөгөмдөг шуурхаа шийдвэрлэх, хүндэр чиглэлдгүй жагсаалтыг оруулах бүх шатанд анхаарч ажиллах үүрэг чиглэл өгдөн бэлдэг хангаажилж байна. Улсын хэмжээнд энэ сарын 15-ны өдрийн байдлаар 61 тусгаарлах ажиглах байранд 1071 иргэн байна. Тусгаарлах байранд эрүүл мэнд, онцгой байдал, цагдаагийн байгууллагын болон аж ахуйн нэгжийн 410 ажилтан албаа хаагч томилогдсон иргэдийн эрүүл мэндийг хянах, халдвар хамгааллын дэгнэлийг сахиулах, аюулгүй байдлыг хангаж ажиллаж байна. Улсын хурлын эрхэм гүшүүдээ, 2020 оны 10 дуусар нэгний өдрийн байдлаар COVID-19 халдвараас урьдсан сэргийлэх үйл ажиллагааг дэмжиж 290 аж ахуйн нэгж байгууллага, 257 иргэнээс 3.5 тэрбум төгрөгийн мөнгөн хөрөнгө, 121 аж ахуйн нэгж байгууллага иргэнээс 4.3 тэрбум төгрөгийн өртөг бүхий бараа материал улсын онцгой комиссд хандиуллаад байна. Үүнээс 6.6 тэрбум төгрөгийн мөнгөн хөрөнгө бараа материалыг улсын онцгой комиссын шуурхай штаб холбогдох төрийн байгууллагууд нийслэлийн авт замын шалган нэвтрүүлэгт очоо хяналтын цагт тусгаарлах байрны хэрэгцээ болон шаардлагатай тоног хөрөмж үр залгаанд зарцуулаад байна. COVID-19-ийн халдвараас урьдсан сэргийлэх үйл ажиллагаанд иргэн аж ахуйн нэгж байгууллагаас өгсөн хандуу тусламжийн зарцуулалтыг улсын онцгой комиссын захим хуудасаар дамжуулан олон нийтэд ил тод нийтлэлтэй мэдээлж байна. Эрүүл мэндийн яамнаас коронавируст халдварын талаар иргэдтэй олон нийтэд үнэн зөв бодит мэдээлэл хүргэх зорилгоор тогтмол хэвлэн байгуулалт хийж нийт 312 удаагийн шууд мэдээлэл хүргээд байна. COVID-19 халдварын цар тахлын аюул одоо ч хэвээр байгаа тул сонор сэрэмжээ сулруулгүй дор бүрдээ амны халд зүйж гараа ариутгах, хүн хоорондын зай барих зэрэг нийгмийн эрүүл мэндийн шалгасан аргуудыг байнга мөрдөхөд иргэд айлрах аж ахуйн нэгж байгууллагын хүчин чармайлт оролцоо хариуцлага
нэн чухал байна. Эрүүл мэндийн салбарын бэлэн байдлыг хангах энэ шаардлагатайгаа хөрөнгө оруулалтын асуудлыг улсын төсвийн тодорхойгоор батлуулан бэлэн байдлыг хангах ажиллаж байна. Улсын хурлын эрхэм гишүүдээ COVID-19-ийн халдвар цар тахлын улмаас улс орнуудын эдийн засгийн өсөлт царж гол нэр төрлийн эрд бүтээгдэхүүний үн эрэлт дэлхийн зах зээл дээр буурж байгаа боловч Монгол улсын засгийн газраас эдийн засгийн хүндрэлээс сэргийлэх дунд ойр болон дунд хугацаанд эрчимжүүлэх урьдчилан сэргийлэх арга хэмжээг цаг алдалгүй авч ирлээ. Шинэ төрлийн коронавирус талдвараас урьдчилан сэргийлэх зорилгоор Монгол улс бүгдэн Катард улсын хоорондын хилийн бомтуудын үйл ажиллагааг хязгаарлалтад оруулдуулан 3-аас 7-р сарудад өдөр дунджаар 350 нүүрсний автомашин гарч байсан бол уулуурхан гол бүтээгдэхүүний экспорт энийгээ дагаж тасалдж байсан юм а. Иймд сар дахлын үеийн хориг хязгаарлалтыг онцгой нөхцөлд эдийн засгийн хамтын ажиллагааг зохистой хэлбэрээр үргэлжлүүлэх иргэдийн зорч хөдөлгөөн бараа түүхийн тэмцэлтэн тулгамж байгаа асуудлаар бүгдэнд Катард тусдаа зөвшөлдсөний үндсэнд 2020 оны 8-р сарын 1-ний өдрөөс ногоон гац төр журмыг хэрэгжүүлж байна. Үүний үр дүнд одоогийн байдлаар өдөр дунджаар 1500-аас дээш нүүрс атсан автомашин нүүрсний экспорт тогтмол нэмэгдэж байна. Шаашад хил дээрх хариутгал халдваргүйчлэлдэг нэмэгдүүлж тэрвэрлт хийж байгаа жолооч нарын эрүүл мэнд, аюулгүй байдлыг хангахын зэрэгцээ нүүрс, газрын дос, ашигт малтуудын босад бүтээгдэхүүний экспортыг нэмэгдүүлэх чиглэлд тууштай ажиллах болно. Цар тахлын COVID-19-ийн халдвараас шалтгаалan улс орн даяар өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт шилжсэн байгаа ч 7-р сарын 1-ээс дотооддын худалдаа үйлчилгээ, үйлдвэрлэлийн бүхэл үйл ажиллагааг хэвэн гомшилжүүлэх чиглэлд шатраатай арга хэмжээ аван ажиллаж байна. Бүх шатны боловсруулалтын байгууллагуудын үйл ажиллагаач танхимын буюу ковидгүй үеийнхтэй ажиллахын хэвийн нөхцөлд шилжүүлээд байна. Цар тахалд эгдсэн өнгөрсөн хугацаанд улсын хурал засгийн газраас эдийн засгийн бадлагын цогц багц арга хэмжээг үе шаттай авч хэрэгжүүлж байна. Тухайлбал эхний ээлжинд иргэд аж ахуйн нэгж байгууллагын орлогыг хамгаалах ажлын байр хадгалах зорилгоор 2020 оны 4-р сарын 1-ний өдрөөс 10-р сарын 1-ний өдрөг хүртэл дараах багц арга хэмжээг авч хэрэгжүүллээ. Үүнд хувийн хөвчлийн аж ахуйн нэгжийн ажилтны цалин хөлснөөс орлогын алан дотор авахгүй байхаар шийдвэрлэж, үүний үр дүнд хувийн хөвчлөлд ажиллаж байгаа 700 мянган иргэний 87.5 төрөм төгрөгийн орлогыг иргэдийн гарт үлдсэн байна. Сар тахлын улмаас үйл ажиллагаанд тоглож орлого нь буурсан хувийн хөвчлийн аж ахуйн нэгжийн ажилтнанд сар бүр 200 мянган төгрөгийн дэтгэмж олгохоор шийдвэрлэж, хувийн хөвчлийн 6.9 мянган аж ахуйн нэгжийн 73 мянган орчим ажилтнанд 25.2 төрөм төгрөгийн дэтгэмж олгосон байна. 18 хүртэлх насны хүүхдэд сар бүр олгож байгаа мөнгөний дэтгэмжийн хэмжээг 100 мянган төгрөг болгон нэмэгдүүлж сая 191,099 хүүхдэд мөнгөний дэтгэмж олгосон байна. Жилийн 1.5 төрөм төгрөгөөс доош орлоготой хувийн хөвчлийн аж ахуйн нэгжийн үйл ажиллагаанаас орлогын алан дотор авахгүй үр дүнд 105 мянган аж ахуйн нэгжийн 20 орчим төрөм төгрөгийн алан дотороос чөлөөс бизнес эрхлэгчдэд дэмжлээ. Цар тахлын улмаас үйл ажиллагаанд тоглосон боловч ажлын байраа хадгалж байгаа хувийн хөвчлийн аж ахуйн нэгж сайн дурын даатгуулагчдыг нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөснөр 38.4 мянган аж ахуйн нэгжийн 401.8 мянган даатгуулагч 144.3 мянган сайн дурын даатгуулагчийг хамрагдаж энэ хүрээнд 4 5 6 7 саруудад 271 төрөм төгрөгийн чөлөөлт хийгдсэн байна. Мөн дээрхээс гадна шатгууны үнийг бууруулах, малчтаас ноолор худалдан авах, дотоодын үйлдвэрлэлд нийлүүлэхэд хөнгөлөлтэй зээл олох зэрэг арга хэмжээг авлаа. Түүнчлэн энэ оны 2-р сараас эхлэн 9-р сарыг дуустал хүртэл төрөөсийн төлбөрөөр буруусан аж ахуйн нэгжид буруусан дүнгийн хэмжээгээр төрөөсийн орлого ногдох татварын хөнгөлөлт үзүүллээ. Үүний үр дүнд томоохон зах худалдааны төвүүдэд төрөөсийн төлбөрөөр буруулж 10,000 орчим аж ахуйн нэгж 25,000 худалдаа эрхлэгчдийн төрөөсийн төлбөр буурж 10 орчим төрөм төгрөгийн татварын хөнгөлөлтөнд хамрагдсан байгаа юм а. Нийгмийн халамжийн сангаас олж байгаа халамжийн дэтгүр болон банкны асаргаа шаардлагатай 16 орлох насны хүүхдийн амжиргыг дэмжих мөнгөний дэтгэмжийн хэмжээг 100,000 төгрөгөөр нэмэгдүүлж 100,000 төгрөг хүртэл нэмэгдүүлж 2020 оны 5-р сарын 1-ний өдрөөс 10-р сарын 1-ний өдрөг хүртэл нийт 67,300,000 иргэнд олгоод байна. 2020 оны 5-р сарын 1-ний өдрөөс эхлэн хүнсний хангамж айлсгүй шаардлагатай өрхийн гишүүн иргэнд олгож байгаа хүнсний бүтээгдэхүүн худалдан авах эрх хэмжээний үнийг 2 дахин нэмэгдүүлж нийт 242,992 иргэнд хүнсний тэжээлийн дэмжлэг үзүүллээ. Цар тахлын эрсдэл цаашид өргөж төлөвтэй байгааг харгалзан 2020 оны төсвийн тодглолын хүрээнд дараах дээрх багц арга хэмжээний зарим арга хэмжээг 2020 оны дуусахад үргэлжлүүлэхээр шийдвэрсэн юм а. Энэ хүрээнд тухайлбал 2020 оны 10-12 сард нийгмийн даатгалын шимтгэлийг ажил олгогч 5%, даатгуулагч 5% байхаар тооцож хөнгөлт байдлаар хэсэгчлэн үргэлжлүүлэхээр болж байна. Хүүхдийн мөнгөнд итгэмжийн хэмжээг 100,000 төгрөгөөр үргэлжлүүлэн олгохоор болсон.
Жилийн 1.5 тэрбум төгрөгөөс доош орлоготой хувийн хэвшлийн аж ахуйн нэгжийн орлогын дотроос өргөжлүүлэн чөлөөлгөр болсон. Төрөсийн төлбөрөөр буруулсан аж ахуйн нэгжийн төрөсийн орлого ногдох татрын өнгөлтийг өргөжлүүлэхээр болсон. Нийгмийн халамжийн сангаас алуулж байгаа халамжийн тэтгэвэр болон банкны асаргаа шаардлагатай 16 дахь насны хүүхдийн амжиргыг дэмжих мөнгөний нөтгөмжийн хэмжээгч өргөжлүүлэхээр болоод байна. Хүнсний хангамж зайлшгүй шаардлагатай өргөн гишүүн иргэнд олгож байгаа хүнсний бүтээгдэхүүн худалдаа авах эрхэм бичгийн үнийн 2 дахин нэмэгдүүлсэн арга хэмжээг өргөжлүүлэн 124,000 иргэнийг хамруулахар болж байна. Монгол Улсын засгийн газраас цаашид иргэд бизнес эрхлэгчдийн амжиргаа орлогыг дэмжих, ажлын байрыг хадгалж хамгаалах, эдийн засгийг сэргээх идэвхжүүлэх чиглэлээр авч хэрэгжүүлж болж байгаа арга хэмжээний хувилбаруудыг гаргаж, иргэчлийн төсвийн болгон хүрээнд босруулж, улсын хурлд өргөн барин хилцүүлж байна. COVID-19 сар дахлын халдварыг дотооддоо алдахгүй байх, ард иргэдийн амнаас эрүүл мэндийг хамгаалахын төлөө Монгол Улсын засгийн газар бүх боломж нөхцөлөөр дайшлан ажиллаж байгааг энд дурдъя. Хүн төрөлхтнийг сандрах зэрэг энэ халдварт сар дахлтаа монголчууд бид ив нэгдэлтэй сахлаг баттай өндөр сонирхол хэрэмжтэй байж амжилттай даван туулна. Шаашад COVID-19-ийн сар дахлаас үүсэж байгаа нийгмийн эдийн засгийн хүндрэл бэрхшээлийг хохирол тогтоо даван туулгад сайтар анхаарал хандуулан ажиллах шаардлага тулгарч байгаа ч энд онцлон хэлье. Анхаарал хандуулсанд баярлалаа.